Монгол Улсын засгийн газар сар тахлын үед авсан хариу арга хэмжээний үр дүнд эдийн засгийн агшилтыг 2.4% барьсан. Олон улсын худалдаа сэргэж эхэлвэл дахин буурах боломж байгааг Дэлхийн банкныхан хэлж байна. Мөн дотооддоо халдвар тархаагүй учраас олон эрсдэл үүсгэж сэргийлэх том хөшүүрэг болж байгааг онцолж байна. Дэлхийн улс орнуудын 90% нь эдийн засгийн уналтанд орсон. Монголын засгийн газрын хувьд өнгөрсөн хугацаанд хэд хэдэн чиглэлийн заримг шийдвэрийг гаргасан эдийн засгийн уналтыг зогсооход нөлөөлсөн. Тугайлбал халамжийн тогтолцоог алдагдуулаагүй байдал нь хамгийн гол нөлөөлөх шалтгаан болсон юм а. Зарим улс орнд гадаадын зээл тусламж чаардагдж болцсохгүй байна. Шаардлагатай нөхцөлд гадаадаас бонд усгаж болно. Гэхдээ тухайн бондын хүүгийн хэмжээ тавигдж байгаа нөхцөл шаардлага нь оновчтой байх нь чухал юм а. 2021-2022 онд эдийн засгийн төлөв байдал сэргэх ВИ хэлбэрийн өсөлт харагдаж байгааг Дэлхийн банкнаас мэдгдлээ. Тиймээс иргэдийн ажлын байрыг хадгалах тогтвортой байдлыг бий болох хэрэгтэйч мөн зөвлөж байсан юм а. Монголын эдийн засаг 2009 оны үеийн хямралаас хойш анхудаа агших үзэгдэл ажиглагдж байна. Эдийн засгийн тэлэлтийг бий болох нэг гол хөшүүрэг нь аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг дэмжиж доголдуулахгүй байх явдал юм. Ингэснээр иргэд ажилтаа орлоготой байх юм. Эдийн засаг томоохон хэмжээний савлгаа үүсгэх нь ихээхэн эрсдлийг дагуулд юм а. Дэлхийн улс орнуудад тэр дундаа Зүүн Аз, Намхан далайн орнуудын эдийн засагт сөргөөр нөлөөлж байна. Цар тахлын нөлөөгөөр 38 сая хүн ядуу хивээр эсвэл ядуусын игнэнд шилжих эрсдэл үүсч болзошгүйг судалгаагаар тогтоосон байна. Нийгмийн ялхамжийн бодлого илүү бага дунд орлоготой иргэдээр илүү чиглэлсэн зорилттой үр дүнтэй арга хэмжээг авч чадсанаар бол энэ ядуурлыг өсөх хурдцыг бол бууруулах боломжтой гэж харж байна. За Монголын хувьд ч гэсэн бас энэ хонд иргэд ядуурлал бага зэрэг өсөх юм эсвэл байж болцшгүй. Гэхдээ одоо нийгмийн ялхамжийн бодлого илүү үр дүнтэй ялангуяа эмзэг бүлэг чиглэсэн байдлаар илүү үр дүнтэй хэрэгжүүлж чадах юм бол бас төдийлөн энэ өндөр өсөлт гэмүү иргэд ирэх жилүүдэд ядуурлыг бууруулах тал дээр бол хангалттай боломж байгаа л гэж харж байгаа. Гадаад худалдааны эргэлт экспорт импортын хэмжээ хэвийн байдлаар шилжихэд ахиц гарч байна. Гэхдээ уналтанд ороод байсан эдийн засаг хэвийн байдлаар шилжих нь харьцангуй удаан байна гэдгийг судлаачид хэлж байна. Цаашид Монгол улс зээлийн хөг бууруулахын тулд хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх хэрэгтэй, мөн макро эдийн засгийн тогтвортой түвшинг хадгалах зэрэг нь нөлөөлнө гэдгийг Дэлхийн банкныхан хэлж байна.